нэмдэг хөргө үзэгчтэй. Үзэгч та бүхэнд кофе юу, цай юу, нэвтрүүлэг үргэлжлэн хүрч байна. За энэ удаад студийнхаа зочны хамар ариун эрчим бяцлаглын төвийн бяцлаглын багш Нямбаяр Чин Заяа нарыг хүндэтгэсэн байна. Өглөө нэмдэг хөргө. За сайн байна. Өглөө нэмдэг хөргө. За баярлалаа хүлээж авсан. Баярлалаа. Тэгээ та хоёроо кофегоор дайлаа да. Тэгээд нэвтрүүлэг маань өөр ингэсэн уламжлалт асуулттай. За ихний асуулт маань та кофе уух уу, цай уух уу гэсэн. Тэгэхээр та хоёроо төгсөлтийн дагуу хамтдаа кофе уур дайли. За баярлалаа. Урьж оролцуулсан та бүхэнд маш их таалагдлаа. За баярлалаа. Өнөөдөр бол та хоёртойгоо бясалгал тэр дундаа сэтгэл гэсэн сэдвийн хүрээнд ярилцахаар урьлаа. Тэгээд бясалгал өөрөө яа харахгүй сэтгэлийн бас эмчилгээг хийдэг тийм ээ. Сэтгэлтэй хамааралтай сэтгэлийн соёл буюу одоо хөгжлийг сэтгэлтэй одоо бясалгалтай холбож ярьдаг. Тэгэхээр ариурчин бяцлахын төвийнхөө талаар одоо товчхон магадгүй танай одоо төвийг сайн мэдгүй хүмүүст танилцуулах хэрэгтэй яриагаа ихтэй. За, ариурчин бяцлахын төв маань одоо бас 2022 оноос үйл ажиллагаа явуулаа. 2 жил гарны л нүр үзчихэд. Аа, тэгэд энэ хугацаанд маш олон хүмүүст бяцлал сургалтаа явуул зөвлөгөө өглөө. За, дээрэс нь олон хүнийг бас ангаалаа. Олон хүнийг нойртой сайхан сэтгэлэн тайван амгалан болголоо. Аа, тэгэд манай төв маань болохоор танхим онлайны бяцлал явагддаг. За, ариун эрчим гэд хайхаар Facebook page байгаа. Тэрэн дээр одоо бүх үйл ажиллагаа пост, одоо видео тий. За, эднээсээ зараа ингэж явуулдаг. За, тэр маань болохоор ариун эрчим гэж хайхаар цэнхэр бадмынхын хоцсийн зурагтай юм page хоц байгаа. Тийш ороо танилцаж болно. За, тэгээд бид хоёр болохоор хоёулаа бяцлаглын багш ингээ гэр бүлийн хоёр байгаа. Өөртөө болохоор маш их юм асуудал бэрхшээлээс бяцлаглаар өөрийгөө эмчил тавж гарч байгаа юм хоёр. Замаадгүй үзэгчд маань ямар асуудлаа бэрхшээлээс бяцлахал одоо хүнийг авардгийн сэтгэлийг тайтгаруулдгийн магадгүй тухайн хямралаас гаргадгийн гэсэн одоо бодлыг тээжвэж магадгүй юм. Тэгээд эндээсээ жоохон дурдж болох уу? За, мэдээж бид нас бүгдээрээ сэтгэл гэж ярьдаг. А, хүн өөрөө сэтгэлийн амтан гэж хүн болгон л ярьдаг тий. Гэхдээ бид нас сэтгэл дээрээ анхаарч сэтгэлээ таньж мэдэж тийм үү сэтгэлээ засаж ерөөсөө чаддаггүй. Ямар нэгэн одоо сэтгэлээ хангах эдгэрэх тийм арга зам биднээс ерөөсөө байдгүй учраас биднээс энэ арга замыг хүмүүст хүргэж байгаа. Ядаж стрессээ тайлаад өөрийгөө тайвшруулад өдөртөө сурчих тийм үү. Энэ бол сэтгэлийн наад захын нэг юм арга зам. А, тэгэхээр биднээс болохоор яадаг вэ гэхээр амьдралынхаа турш биднээс сэтгэлээ анхаарахгүй явдаг. Боёо, өргөлж гадагшаага анхаарал маань чиглэж босд руу материалын зүйлс рүү харж явдаг учраас энэ сэтгэл гэдэг зүйл маань орхигдчихдаг. Тэгэхээр орхигдоод өөрийнхөө сэтгэлийг завж шаналж байгаа мэдгүй удаан хугацаанд яваад ирэхээр сэтгэлийн маш том асуудал болдог. Жижиг асуудал том асуудлыг үүсгэсэн байдаг. Тэгэхээр яг энэ шалтгаанаар бид нэг бит хоёр тий сэтгэлийн тийм уналт одоо нойргүйдэл сэтгэл гутрал гэдэг хүмүүс одоо ярих хэрэгтэй яриад. Тэр зүйлд ороод олон зүйлээр явсан боловч үр дүнгээ өгөхгүй зөвхөн хүн өөрөө өөрийгөө ангаах юм байна. Өөрийнхөө сэтгэлийг өөрөө л удирдан залах юм байна. Таны сэтгэл бодол чинь таны л гарт байгаа. Өөр таны энийг удирдах хүн байхгүй. Тийм учраас ингэж засах юм байна гэдэг өөр дээрээ тогтмол ажилласаар ажиллаж сэтгэлээ анваас. Тэгэхээр сэтгэл гэдэг зүйл маань дотор асар том ертөнц байгаа. Асар том ертөнц. Зүгээр л ганцхан сэтгэл гэж үгээр илэрхийлээд байгаа болохос шүү дээ. За, сэтгэл гэдэг маань өөрөө хаан байрлалд гээхлээр мэд хэрэгтэй. Биднээс оюун бодол бол ингээд тархинд байна. Би юм ахад харагдчихээн. Сэтгэл гэдэг зүйл энчээ байрлалд. Энчээ. Хүмүүс юмнаас сайгаал ээжээ гэхэрэд зүрхэн дээрээ зардаг тийм үү? Айж мэ хараач юм. Йоо зүрх гэл ингэдэг. Энд сэтгэл байгаад байгаа нэг мэдэгдээд байдаг тийм үү? Тэгвэл биднээс өөрсдөө сэтгэл дээрээ анхаар, сэтгэл дээрээ төвлөрч, сэтгэл төвтэй амьдрдаг уу? Шинхтэл бодол төвтэй, тийм үү? Эго төвтэй амьдрдаг. Тэгэхээр л ингээд хүн өөрөө сэтгэлээ сонс, сэтгэлээ даг гэлээ гэдэг тийм үү. Сэтгэл өөрөө яадаг вэ гэхээр үргэлжлэл сайн сайхныг өөрөөсөө бий болгож идэг, хайрладаг, уучладаг, талархдаг гэл ямар хүний сэтгэл тийм үү. Одоо хүн сайхан зан чанараа тэр болгон өөрийн дотоод сэтгэлээс гардаг. Тэгэхээр энэ дотор асар хүч болно байгаа биднээс. Биднээс энэ төсөөлөжгүй хүч байгаа. Тэрийг л бяцлалаар өдөөж гаргаж ирж байгаа. Өөрийн дотоод хүчийг, өөрийн дотоод чадамжийг, өөрийн дотоод авяз биелгийг тийм үү. Өөрийн дотоод эрг сайн сайхан болгоно. Таны биднээс яг ямар амьдрахыг хүсээд байгаа тэр болгоо энэ дотор байдаг гэсэн үг. Тэгэхээр биднес гаднаас хаягаад байдаг тийм үү? Гаднаас ямар нэг юм аар нөхөх гээд хин нэгээр хайрлуулах болохгүй. Ямар нэг ийм материал авах гэдэг нь буруу байхгүй. Сэтгэлээ дотроос хангах юм бол танд юу ч хэрэггүй. Бүгд дотроос нөхөх үү сэтгэл ханамжийг, хайрыг, аз жаргалыг мэдрээд ирэхээр өөрөө ирэхгүй гадагшаага тань бүгдийг хүмүүст бусдад өгөөд түгэгээд эхэлдэг. Тэгэхээр бусдыг та бас давхар хангаад эхэлдэг гэсэн үг. Тэгэхээр биднес хүүхэд байхдаа бол сэтгэл төвтэй буюу хайрлагдаж гарч ирдэг ихэс.
цэцэг гэсэн тийм цагаахан цаас гэж ярьдаг тийм гарч ирдэг. Гэвч биднес амьдралын олон жил туулах явцдаа маш олон сэтгэлийн буруу дадлуудыг суулгах чинь. Тэгээд нөгөө нэг сайхан зан чанар тий урд нь би тийм хүн байсан. Яагаад тийм байж болчоо гэдэг нь. Сайхан зан чанараа муу болгоноор дарцсан байна л гэсэн. Тэгэхээр сэтгэлийн бүгд гүн рүү явах хэрэгтэй. Тэр гүнд чинь л таны сүнс сэтгэл гэдэг зүйл бий болсон байдаг. Ирсэн аль хэдийн өгөгдсөн байдаг. Өгөгдөлтэй байхгүй. Бид нас цаанаасаа бясалгах хөвгдөлтэй, цаанаасаа амар тайван байх хөвгдөлтэй, хайраас төрсөн байхгүй, хайр байхгүй бид нас. Данс хайраа мартцсан, уур нөгөө нэг муу дадлуудыг хөвшүүлээ явцсан байдаг. Гэхдээ энэ танаас угаасаа цаанаасаа өгөгдсөн бол хаад та нэг сэрэх гаргаж ирэх боломжтой. Муу зүйлсийг та гаднаас сурсан бол буцаагаад арилгах боломжтой байхгүй. За тэгээд ингээд оюун бодол чи өөрөө зүрх сэтгэл оюун бодол хоёр зөрчилддөг дотор. Тэгэхээр ингээд хэд их оюун бодлоо сонсох биш бясалгалын маш том зорилго юу вэ гэхээр ерөөсөө бүх бясалгал өөр өөр арга замаар өөр өөр үйлдэлүүд хийж байгаа боловч нэг л зорилготой. Юу вэ гэхээр төвлөрөх. Төвлөрч энэ эго гэдэг зүйл бодлыг намсгах. Бодлыг намсгаснаар та сэтгэлээ сонсож сурна. Сэтгэлийг даг, сэтгэлийг сонс. Тэгж чадах юм бол та хизээч алдахгүй. Сэтгэл таныг дандаа зөв зөвлөөр ч хөтөл чиглүүлж яддаг, анхааруулж яддаг. Бас бид нас сэтгэлээ сонсдоггүй. Энэ яг бол нарийн мэдрэмж байхгүй. Биднес мэдрэмж төвлөрөл байхгүй учраас сэтгэлийг сонсч чадахгүй шүү дээ. Тэгвэл бодлоо сонсч. Энэ миний сэтгэл гэж зарим хүн бодлоо хүртэл сэтгэл гэж бодож явчихдаг. Энэ бол хоёр өөр ойлголт. А тэгвэл энэ нарийн сэтгэлийг сонсохгүй байгаад ихэр хүн бодлоо сонсдог. Тэгээ бодол яадгүй гэхээр дандаа харьцуулдаг, шүүдэг, үзе яддаг, ууралдаг, гомддаг, айдаг бүх нөгөө нэг юм зүйтэй. Сэтгэлийн бороо төлөвд бодлоо сонсдог. Сэтгэл хөдлөлүүд бодлоо сонсдог. Тэгэхээр биднес өөрсдөө яаж вэ? Бодол төвтэй илүү амьдрдаг учраас буруу шийдвэр гаргадаг, буруу дүгнэлтэнд хүрдэг, буруу уурх царыг гаргадаг тийм дадал зуршил. Тэгэхээр сэтгэлийг өөрөө хөгжүүлэхгүй, та хөгжүүлэхгүй бол сэтгэл аянд өөрөө хөгжинэ гэж байхгүй. Харин ч буруу дадал зуршлаар өдр болгон буруу болж магадгүй. Тэрийг бол бид нас хийгээгүй, хөгжүүлээгүй байхад л өөрөө ингэ дорддаг тийм үү. Тэгвэл өдр болгон сэтгэлээ хөгжүүлэх дадалтай болох, өдр болгон үйлдэлтэй болох ийм хэрэгцээ бид нас байна. Бясалгал юу нэг хитэн төрөл байдаг юм бэ? Бясалгал бол одоогоос 2500 жилийн өмнөөс эхлээ бясалгал гэдэг зүйл яригдаж явж байгаа. Энэ бол оргүй зүйл биш. Маш холон нэг гээгэр бол ямар тайванд эрүүл байдалд хүргэж байгаа. Тэгэхээр энд итгэж болно. А гэхдээ бясалгал бол маш олон төрөл, хитэн мянган төрөл байгаа. Тэрийг тоолж мэдэхгүй. Нэг хүн зохиогоо нэг бясалгал гаргаад ирэхэд би тэрийг тоолохгүй тийм. Тийм учраас олон төрөл байгаа. Гэхдээ энэ дотроос зөв бясалгалуудыг сонгох хэрэгтэй. Бясалгал гэдэг би түрүү ерөнхий ойлголтыг хэлсэн. Зүгээр л төвлөрөл аль болох өөрийгөө тайвшруулж бодлоо багсгах энэ зорилгоор л янз бүрийн бясалгал гарч ирж байгаа. Тинчээ нэг үйлдэл хийж бясалгал, үйлдэл хийж өөрийгөө тайвшруулж бодлоо багсгаж байна. Зарим нь амьсгалын саглаар босгосч байна тийм үү? Янз бүрийн эсвэл зарим нь ингээд ийм хөдөлгөөнт бясалгалууд хийлгэж чинь эн чинь ингээд хөдөлгөөн хийгээд бодол анхаарал тэр дээр төвлөрөх бодол багсаа тайвшраад мэдрэмжээ сонсдог болж байгаа. Мэдрэмжээ сонсож сурахын тулд зүрхээ сонсож сурахын тулд бясалгал хийж байгаа. А гэхдээ огт буруу бүр мохор сүсгийн бясалгалууд байна. Ингээл бие одоо биеэсээ сүнсээ салгах, астрал аялах гэл бүр ингээд бүр хэрэг сэтэрсэн. Яг хөндрүүлж байлаа. А ийм юм бол байгаа. Хүн өөрөө наад захын эхлээд төвлөрөл, тээ тайвшралыг сурах хэрэгтэй. Тийм ажиглаж сурах хэрэгтэй. Сэтгэл өөрөө яадаг вэ гэхээр төвлөрөх тоолонд улам бүр хүчтэй болдог. Сэтгэл маань улам бүр тогтун болж эхэлдэг. Улам бүр ийм тэнцвэрт байдал руу орж эхэлдэг. Ингээд ирэхээр аяанда угаасаа тэр одоо зэрэгэлдээ ертөнцтэй, ертөнцтэй, хажуугийн ертөнц ингээ олон ертөнцүүд байгаа. Энэ ертөнцүүдээр бид нэс астрал хайл хийх ч юм уу, тий? Эсвэл тэр одоо дээд түвшний зөвстэй холбогдох, харилцах ч юм уу, тийм үг дээдтэй холбогдох ч юм. Иймэрхүү зүйл бол болно. А гэхдээ та өөрийнхөө сэтгэлийг бүрэн эзэмдэж, удирдах чадаагүй хүн энэ төлөв рүү орохгүй. Тэгэхээр та энэ түвшинд өөрийгөө авчирч ийж л энэ түвшний зөвстэй харилцсан. Тэгэхээр тэр бол бүр дараагийн асуудал. Эхлээ зүгээр өөрийнхөө энэ бодлыг басаа сур. Стрессийг тайвшруулаад сур тийм үү? Төвлөрөөд эхлээ сурч. Төвлөрөөд ирэхээр аливаа зүйлд хүн яад үхэхээр автхаа болж эхэлдэг. Хит их туушрахаа болдог. Хит их сэтгэл хөдлөлд ингэж нэг баярлал, нэг гуйнал ингэж жоохон байрц сурна. Сарнихаа болдог. Дээрээс нь анхаарал маань хурдан ингэж ид хийшээ олон хуваагдхаа болж эхэлдэг. Та ийм ямар сэтгэл хөдлөл угаасаа байх нь гарцаагүй. Ингээд сэтгэл чи хөдлөж чинь. Гэтэ та тэрийг гаднаас нь хараад тайван байдлаа алдахгүй байдаг төлөвт ордог байхгүй. Өдөр болгон л төвлөрөл бясалгалыг дадуулж ийм болно. Тэгээ ярих нь гоё боловч хийх нь жоохон хэцүү шүү. Гэхдээ өдөр болгон баг багаар оролдох нь боломжтой. Тэгэхээр манай бясалгал болохоор
маш богинохон богинохон хэмжээний хөтлөөс маш үр дүнтэй юм бэлтгэл болдог. Таныг удаан сууд залгахгүй, зовоохгүй тийм үү? Аа тэгтээ та богино бэлтгэлийг маш зөв ойлголттойгоор маш гоё ихтгэл өнөмшлтэйгээр хийж чадах юм бол тэр танд маш богинохон хугацаанд маш их хурдан тайвшралтай, их хурдан бодол багасгах тийм энэ мэдрэмжээ сонсож сурах хэрэгтэй гэх юм бол бид чинь нөгөө альва зүйлийг хийхдээ заавал тухайн орчин чухлаа гэж ихэвчлэн ойлгодог. Магадгүй фитнесийн дасгалыг хийхэд фитнесийн одоо танхимд очих гэдэг юм уу те тоног төхөөрөмжтэй. За йогийн танхимд очих ёстой, багштай заавал хичээлэх ёстой гэдэг юм уу. Яслаглаар хичээлэхин тулд орчин чухал уу? За магадгүй одоо таны хувьд сая хэллээ л дээ манай пэйж хуудсан дээр ингээд хичээлүүд байдгаа богино хэмжээгээр гээд дагаад хийхэд орчин чухал байд юм уу? Хаан хийх боломжтой юу? Ер нь хэн бяслаглаар хичээлэх ёстой юм? За магадгүй миний сонсож байснаас бясалгалаар хичээлснээр магадгүй заримдаа эм тарианаас ч илүү одоо үр дүнтэй байдгаа гэсэн олон яриаг сонсож байсан л да. За яг манай тэр пэйжэд болохоор бясалгал байхгүй зөвхөн миний лайв хичээл яринууд байгаа. А тэднээс сонсно. Бясалгалыг бол туцхай удирдлагтай миний удирдлагтай хаалта групт ороод 10 хоногийн бясалгалд ингэ явуулдаг байна. А тэгээд та юу гэж асуулаа? А тий. Орчин чухал байх. А тий орчин. Орчин бол чухал нь чухлаа. Эхлээд ихний эйжент та олон чимээтэй газар бол та төвлөрч чадахгүй сарнаад байх тийм үү? Аа, яванда та төвлөрлийг өдрө болгон дадуулаад ирэхээр орчин хамаагүй болоод эхэлдэг. Ямар ч дуу чимээтэй нөхцөл та бяцлагдаг болчихдог. Тэгээд орчин чухал гэхээр хүмүүс нэг ингэдэг би яг хийх гээр ингээд гэр дотор хийж болохгүй байна гэхэл юм болгоныг голоод байдаг. Юус ингэ болдгоо шалтдаг байхгүй тэр хийхгүй байх нэг шалтдаг. Тэнгүүт ингээд хажууд хөөхөт тэгээд нөхөр ингээд садлаад байна. Би ингээд та хоёр яг гоё хийчихэд байна. Би хийх гээд манайх ийм байна. Минь надад ийм зовлон байна. Тийм учраас би ингэж чадахгүй. Гэт ингээд жоохон шалтдаг тооч гоод идэх шүү. Тийм учраас ер нь бол орчин ихнээсээ голохгүй хийх сурвал маш сайн. Яванда та голохгүй хийх сурчих юм бол ямар ч нөхцөл зүгээр годом сандал дээр сууж байгаа ч хийцэн бол. Бяцлал юу юм? Төвлөр шүү дээ. Та тухайн сонгосон орчин дээр анхаарлаа тогтон байлгаж чадчихсан бол болоо. А энэ ингээд тогтоо байлгаж яхад бодол орж ирнэ тийм үү? Энд тэнд дуу чимээ гарна, хүмүүс урдуур хойгоор явна. Ингээд та буцаагаал нөгөөдөх тэр мэдээс сарна анхаарал явчихна. Тэгмүүд татаж авчраад буцаагаал нөгөөдөр тэр тогтоо авчраад ингээд удаан хугацааны байж чадах юм бол энэ ялгаагүй бяцлал болдог. Чиндээ багшийн хувьд анх хэрхэн одоо энэ бяцлал гэдэгтээ одоо нүүр тулж байв тийм ээ хичээллэж эхэлсэн одоо үеч гэдэг юм уу танд яагаад бясалгалыг сонгох зам болсон тухай за бясалгалын зам урлуул 25 наснд орж исэн юм байна. 18 наснд ер нь бол сүнсний сэрэлт гэж яригадаг байгаа тийм одоо л ухамсарын сэрэлт явагдаад нэлээ их айцтай нойр гудалтай шүн маш их хар дардаг шүн ер нь бол нэг унтдаггүй. Тэгээ нойрны имээр унтдаг. Аа тэгээ маш их айцтай юм байсан. Тэгээд явсаар хагаад ер нь сэтгэл зүйч, хосчон, тэгээд бөө лам гэд маш олон зүйл дээр явсаар хагаад эцтэй юу төрсөн гэхээр хүн ер нь өөрөө өөрийгөө хангах болвол тэ өөрийнхөө дотоод оюун бодол санаа сэтгэл дээрээ өөрөө л ажиллах юм бол илүү тэрийгнээс тэр мухардалд орсон тэр өвчнөд байгаа ч юм уу зовлонтойгаа дотоодод байгаа тэр зүйлээ гарц гаргалгааг өөрөө дотоодоос ингэж гаргад юм байх гэдгийг олж мэдсэн. Тэгээд 25 наснда ер нь бол тунраа агшийн бас лекцэнд суугаад бясалгалд суугаад ер нь бясалгалын хогтхон анх шатны мэдлэгийг бол ерөнхийдөө авч исэн. Тэгээ бясалгал хийснээр хүн ер нь ажиглалт төвлөрлийг өөртөө те ингэж авч чаддаг юм байна. Энерги хурдууд дээр ажилласнаара тэр өвчин байна уу? Энерги бий дээр байгаа тэр мэдээ мэдээллийг устгах, уурын мэдээлэл, айцсан мэдээлэл, за өвчний мэдээлэл те энэ гений мөшгөрөө энэ гений мэдээллүүдийг ингэж цэвэрлэх, ангаах боломжтой байна гэдэг ингэж олж мэдсэн. Тэгээд миний бол ер нь агиох ингэ нэг айцсаа сүдэд ингэ нойр гудлаас тарих маш их ажиллана, маш их сөрөг бодолтой. Дээрээс нь зүрхээр маш их хатгаж өгддөг байсан. Тэгээд ер нь нэг вакцинаас хойш бас хүмүүс ч айгүйх ингээд янз бүрийн өөрчлөлтүүд бас ингээд орж ирсэн. Тэгээд вакцин хийлгэснээс хойш бүр их ингээд зүрх ингээд өвдөд байсан. Тэгээд бясалгалаар хичээснээс хойш бол тэр зүрх өвдөх маань зүгээр болоод илүү тарих толгой амраад хэсэгэн хугацаанд ч гэсэн ингээд маш гүн бат хугацаанд ингээд унтах тэр аргаг ингээд бясалгалаараа суралцсан. Тэгээд энэ аргыг ингээд өөрөө сураад мэдээд авангууд өө ин ямар гоё юм бэ? Бясалгал гэдэг чинь цаашаага маш гүн гүнзгий юм ба штэ. Ганцхан махан биеийг ингээд сэтгэлийг ангаагаа зогсохгүй биднэрийн энэ бүтээлч байдал,
ухамсар тий биднэрийн цаана талд ухамсарт ямар их нөөц болцоо байдгийм бэ? Тэрийг ашиглаж чадах юм бол бид бүхэн зөвхөн 1% ашигладаг юм л да тий. 2-3% гэдэг юм лээ. 2-3% ашиглаж чадах. За магадгүй зарим хүм 1-2% ашиглаж байгаа. Зарим нь бүр гоц гой хүмүүс 4-5% ашиглаж байгаа. Гэтэл цаана байгаа тэр 95% нөөц потенциалыг бид хүн ерөөсөө ашиглахгүй зүгээр л унтаа төлөвт байдаг бахан л тий. А гэтэл сүнсний энэ сүнсээ ингэж сэрэх гэдэг нь нэг тийм амар үг хэллэг юм шиг мөртлөө тийм биш. А яг бид бүхэн ингээд дотоодосоо өөрөө өөрийгөө ингээд сонсоод тий ажиглаад төвлөрөөд ингээд ирэхэд бол бид бүхэн харин ч энэ бол гой зүйл юм байна. Би тэр чигтээ ингээд гэгээр ихтэй улам илүү за гэгээрдгүй юм хэд бид бүхэн амар тайван байх уур уцаар энэ өвчин зовлонгоосаа салах боломжтой мэн гэдгийг ингээд илэрхийлж өгд юм билээ. Тэгэхээр бид бүхэн өөртөө 20 минутыг ч гэсэн 10 минутыг ч гэсэн өдөрт ингэж зарцуулж чадах юм бол ажил төвлөрөлтөө нэмэгдүүлснээрээ өөрийнхөө тэр дотоод амар амгалантай тэр сайхан зүйлийг улам ингэж өдөөж гаргаж өгөх боломжтой юм билий. Тэгэхээр яа харахгүй нөгөө юм тарайнаас илүү өөрөө гөөчлөө зарим тохиолдолд яг бол яг харагдаж байна. Тий, таны төрөний бас нэг асуусан асуултанд ямар насны хүмүүс хийх вэ гэсэн тий. Энэ бол танд зүрх сэтгэл гэж зүйл байдаг л бол хинч юм. Ямар ч насны хүн хийн. Тэгээд зарим хүмүүсдээ багшиг одоо юу бэлдэж хийх вэ гэдэг. Тэгэхээр юу ч хэрэггүй сэтгэл чинь байна уу гэхээр байна гэдэг. Тэгэхээр сэтгэлээ аваад байх. Сэтгэл дээр ч л ажиллаж анагаах чинь ингээд хэдий. За тэгээд бас энэ тариаг үгээр эдгэж болох юм бол бүрэн боломжтой. Дээр үед угаасаа эмлэггүй шоронгүй нэг юм байсан. Аа тэр үед ямар байсан гэхээр хүмүүсийн сэтгэл санаа амар тайван байсан. Тийм учраас өвчин тусдаг байсан. Сэтгэлийн бүх биеийн бүх өвчин зов өөрөө шүү дээ тий. Хүний өөрийн сэтгэлээс үүд хүнд өвдчихэд эргээд бодохоор маш урт удаан хугацаанд одоо санаа зовнот ч юм уу тий буруу ингээд дадал зуршилтай сэтгэлтэй ууртай удаа явцсан байдаг. Тэрнээсээ болоод өвдсөн байдаг. Яагаад гэхээр биднүүсийн зүрхэнд одоо жишээлбэл хүүхдийгээ харахад ингээд зүрхэн цохилж яддаг тийм үү. Тэгэхээр энэ нь аахгүй. Зүрх эхлээд үүсдэг. Тарих нь үүсэхгүй байгаа шүү дээ. Тарих баг багаар үүсэж эхэлдэг тийм хүүхэд чинь. А тэгвэл ингээд зүрх буюу хамгийн түрүүнд үүсэж байгаа нь энэ. А тэгэхээр энэ биднээс энэ дотор үүсэж байгаа боловч гадуур бүрхсэн байдаг. Энийг аавра гэж. Аавра гэдэг нь биднээс сэтгэлийн олон давхар биеүүдийг хэлж байгаа. Хий биш тийм үү? Нүдэнд харагдахгүй, гарт баригдахгүй шүү дээ. Бодол гэж хаана байгаа? Сэтгэл гэж. Ерөөсөө л бүгд хийсүр. Гэтэ маш хүчтэй. Хамгийн хүчтэй зүйл хүний сэтгэл. Хүний амьдрал бүх өөрийн сэтгэлээр л явж байгаа. Нэг хүн хэлсэн бид. Та өөрийнхөө одоогийн амьдралыг харахыг хүсвэл өнгөрснөө хар. Өнгөрсөнд ямар явсан байна? Тэр явсны чи үр дүн өнөөдрийн таны амьдрал. Ерөөсөө биднээс бодлын үр дүн гэсэн юм. Тэгвэл ирээдүйд ямар байх вэ гэдгийг өнөөдрөөр хар гэж байгаа. Өнөөдөр та өөрийнхөө төлөө ямар сайн сайхан үйлдэл хийж, өөрийгөө яаж хөгжүүлж, ирээдүйд тийм байна. А өнөөдөр та юу ч хийхгүй харин ч дордуулаад хэмл ирээдүйд зовлон л хөлөөж байгаа. Ингиж хүн ирээдүйд өнгөрснө отоогийн сэтгэлээрээ застдаг. Тийм учраас аура биднээс гадар байгаа учраас хамгийн түрүүнд аура мал гинтдэг. Бид нас аура онцлогоонд очиход үзүүлэх ингээд цоорчж байл гэдэг тийм энерги алдагдал. Баян энерги алдаж юм. Ихэнхдээ өөрийн дотоод бас өөрийн сэтгэлээс болж алддаг. Буруу бодол бодно, нэг ховж ивээр, нэг хүнтэй хэрүүл хийн тийм гал янз бүр санаа зовн, гомд, найд, ичнэ гал. Энэ болгоноор таны энерги чинь суларч идэв. Та өөрийн хайрын сайхан тийм үү цаанаас өөгөрцөн эрчим хүч, энерги өөрийн дотоод зүрх сэтгэлээ муу юу зүйлд ингээд зарцуулаад байхгүй цаг хугацаа. Энерги тийм үү? Яагаад гэхээр өөрийгөө өдөрт чадахгүй учраас хүссэн хүсүүг автоматар төрлөө явж очиж гоорлч чад гомдчихад шүү дээ. Тэгэхэр л хүн болгонд өдрөг тутамдаа өөрийгөө удирдах юм тээ төлөвшүүлэх, сэтгэлээ хөгжүүлэх үйлдэл гэдэг зүйл маш чухал. Ингээд ирэхээр хүн өөрийгөө удирдах эхэлдэг. Нөгөө нэг таны зөвшөөрлгөөр явж тийшээ явж тээ энергич үргэтчээд симэг та одоо цогсоодог, тасалдаг. Тэгээд хэрэгцээг үзүүлд анхаарлаа энерги өөрхөө болж эхэлдэг. Энд чи энергич маш ихэр хоригдлогдож эхэлдэг. Энэ хоригдлогдсон энерги юунд зарцуулагддаг вэ? Таныг эрүүл болгох зарцуулагддаг. Эд эрхтэнлүү чинь энэ хоригдлогдсон энергичм төгж эхэлнэ. Тэгээд тэр эд эрхтнийг очиж эдгэж эхэлнэ. Ингээр эмгүй эдгэрч болдог. Сэтгэлийн төлөвийг өөрчлөхөд бүх зүйл өөрчлөлт. Эгэстиг гэдэг юм уу гэдэг. Эртэнцгийг өөрчлөх эсвэл өөрөөгөө л өөрчлөл. Та эртэнц байхгүй. Энийг дагаад бүх эртэнц өөрчлөгдөж. Тэгэхээр ингээд бид нэс хөгжил хөгжил гэж яриад байдаг. Эхлээд өөртөө хөгжүүлээ. Эхлээд өөртөөгөө өөрчлөлээ. Дүүрэн л стресстэй, муу бодолтой, сэтгэлээр унсан тийм муу энергитэй хүмүүс яваад шүү дээ.
Яаж завнал ихтэй. Тийм. Хүн болон дор бүрний өөртөөгөө ихлэ засыл та. Энийг л хэлж байгаа. Бүгд өөртөөгөө хайрлаа тийм. Өөрийгөө хайрлаад эхэлж хэлдэ хамгийн түрүү. Тэгэх юм бол та зам дээр хажууд явж байгаа хүний өрөвдөг сэтгэл төрөн шүү дээ. Хайр шүү дээ. Адилхан л Монгол хүн чаавас адилхан л амьдрах гэж хичээж байгаа. Одоо болохоор тэгж шít. Ууртай хүн явж байгаа. Хажууд хүний чим өстэй гэдэг. Адилхан амьдрах гэж хичээгээд адилхан зам дээр явж байгаа хүний ингэж байгаа. Тэгэхээр сайхан сэтгэл бас цухалцдаг шүү Монгол хүнд. Тийм. Тэ? Адилхан л хүн шүү дээ. Адилхан Монгол юм чинь эмгтэл хүн гэж ингэж ийм сэтгэл магадгүй бүгд ингэж яг би одоо хин нэгэн санаа зовнохгүй тайван байя гэд зөвхөн өөрөө энд ингэж би оршоод ахаар тэнд хин нэгэн маань одоо хэцүү байдал байх үдэч гэдэг юм уу? Энэ байдлаас болж маш их одоо санаа зовнил хин нэгэнд хүрэх гэж өөрийгөө одоо стресс дүүлэх, бухимдах ингээ олон төрлийн сэтгэлийн одоо төлөвүүд гарч ирээд байна уу та? За тэгдэг. Өөрөө ингээд гоё бай, тайван тэнцвэртэй бай, тийм үү, эерэг бай гэхээр хажууд хүн хэцүү байхдаар таад хэцүү болчихдөг. Нөлөөлдөг хөөхгүй хэлээс. Тэгэхээр өөрөөрөө эергээр босоод нөлөөл. Эхлээд өөрөө эерэг бол. Тэгэд ирэхээр дагаад хажууд хааны жил өөр хөөхд ажлын хамт олон ч эерэг болоод эхэлдэг. Нэг хүн асар том хүчтэй шүү. Дэлхийг ч өөрчлөх хүчтэй. Том том дэлхийн удирдахчууд нэг л хүн өөрчлөсөн. Энэ гэрлийг нэг л хүн бүтээсэн. Энэ телевиз бүх камерыг нэг л хүн бүтээсэн. Тэ? Мэдж байгаа тэр хэн блэ? Тэ? За тэгэхээр эхлээд өөрөө хүчтэй бол та тэрэнд хий дэмий санаа зовоод тэрийг өөрчилж чадахгүй. Тэр юу ч одоо сайжрахгүй. Тим учраас тэр хүний төр орхичих. Төр орхих гэсэн болохоос бүр тэр хүнтэй битгий харьцгаагүй. Төр орхичихо жоохон байж би эхлээд гоё тий тэгжээж хоёлаа гоё харьцээ тийм үү би хинчээ муу байгаа дахаар хоёлаа муудалцаад шүү дээ тий тэгэхээр чи ч гэсэн өөрөө наана амар тайвнаа хөгжүүл өөрийн сэтгэлээ зас би ч гэсэн хоёр нэгэд сэтгэл нь гимтдсэн хөөхт байхдаа хоёр жижиг хөөхт байхгүй шархалцсан тэгээл нэг нэгтэй хаалцсан хэнийх нь ч буруу биш шүү дээ хэнийх нь ч зөв биш байхгүй заавал энэний буруу миний зөв тарих ингэх гэдэг биднес мэдрэмжээ сэтгэлээ сонсч чадахгүй явахаар л тарихчин заавал чи буруу тагаал өөрийгөө зөвтгөхгүй л эсвэл өөрөө за миний л буруу чиний зөв гэдэг ингээд гэдэг амьдрал 50-50 л гэдэг энэтэй ч бидний буруу гэсэн. За манай хоёр багшийн хувьд бол бас гэр бүлийн хосууд байгаа. Тэгэд магадгүй би бас бодож сонлтой манай хоёр багш хоёулаа ингээд бяцлахлаар хичээлдэг. Бусдад бас энэ чиглэлийн мэдлэг мэдээллийг өгч багшлаж яваа хүмүүсийн хувьд одоо залуу гэр бүл тийм ээ бас зөрчилдөөн маргалдаан үүсэх тохиолдол байх уу. Тэгэд энэ тохиолдолд ер нь яадаг юм бол магадгүй та хоёрын маань эргэн тойрондох бас хайртай дотны хүмүүс нь гэр бүл нь ч гэсэн ийм та хоёр нөлөөлөд хар бас л эрэг болж харагдаж байгаа юу. Магад бүгд бяцлахлаар хичээлдэг байж магадгүй шүү дээ. За сайхан асуулт ээ нөө. Тэгэхээр бид хоёр гэр бүлийн хувьд бол мэдээж залуу асуудын хувьд бол мэдээж үүлээ ойлголцох тийм нэг тийм асуудлууд бол гарна. Тийм. Тэгэхээр ер нь л яг маргалдах тийм үеуд гардаг. Гэхдээ ингээд хүн л юм чинь ингээд нэг тийм энэ нэг тэгчлээд ээ, энэ ингэчлээд ээ гэс нэг тийм дотроос нэг тийм нэг одоо тийм Монгол хүний нэг тийм ааг юм гэх юм тийм гарч ирдэг. Ер нь л би ажилдаг. Гэхдээ яг тэрийг ингээд ажиглаад ингээд за за би чинийг ингээд уурлах гэдэг шүү. Тэ энэ зүйл дээр нь уурлахгүй шүүгээ ингээд бариад авч тэрийг яг ингээд бариад авах юм бол тэрийг цааш нь ингээд юу ахгүйгээр эргээр хувьсгах арга байдаг. Жишээ нь би бол дуу сонсох дуртай, матратаа дуу сонсох дуртай, бясалгал хийх дуртай болохоор тэрнгэрээ хувьсгаад нэг хэсэг хийгээд ингээд ер нь л өглөөдөө нэг бясалгалтай эхлүүлчих юм бол тэр өдөржингөө нэг тийм амар амгалан хүнийг хайрлах за за хөөхдөө энэ ч гэсэн ингээд гэр бүлийнхэн төлөө ингээд явж гадаа гэд тийм хайрлах, инэрх, өөрчлөх, өрөвдөх сэтгэл төрдөг. Ер нь бясалгал хийгээд байх гэхлээр маш их зүйлийг ингээд дотоод доо ингээд өрөвдөх, өөрчлөхтэй энэ хөлтүүд те энэ дэлхий дээрх маш олон хүмүүсд ийм өвчин зовлонтой байна да. Энэ дэлхийн Монгол орон маань ийм байна да. Улам илүү сайхан ингээ хөгжөөсэй. Дээр гарч байгаа энэ тий төрийг барьсан хүмүүс нь эхлээд өөрийгөө ингээ цэгслэе, дараа нь ингээ гэрээ цэгслэе, дараа нь ус орно гэдэг ийм байгаасаа гэж үнэхээр их маш их хүсдэг. Тэгээ дээрэс нь бол бясалгалд маш их орж ирдэг зүйл бол хүүхдүүд гэдэг. Ялангуяа эцэг эхчүүд өөрсдөө энэ ухамсарын төвшнөө нэмэгдүүлээд илүү ухаалаг сайхан байх юм бол үр хүүхдүүд бол тэтэ тэргөө маш сайхан зам мөрөөр явна гэж бодогдтук. Ялангуяа
хүүхдүүд ийм амглан байх юм бол ирээдүй хооч үе маань тэр тусмаа үр удам маань тэр чигтээ Монгол орн маань сайн сайхан байх бүрэн боломжтой. Бид бүхний нөгөө тэр нэг характер, уур уцаар тэр нэг буруугаар илэрхийлээд байгаа тэр уул нь бол тэр хүүхдтэй тэр уурыг гаргамааргүй байдаг. Тэр стрессээ гаргамааргүй байдаг. Нэг мэдхэд л өөрөө мэдлгүй тэр зүйлдээ ууранд автаад ингэ гаргацдаг тийм. Тэгэхээр илүү хайр инэрлийг суралцаасаа уул нь бид бүхний дотоодод маш их хэмжээшгүй их нөөц потенциал монголчуудад бол өгөгдсөн байдаг тийм. Дээд их энэ өвөг дээдэс энэ их Монгол орны эрчим энерг бол маш өндөртэй арт өмөлтэй. Тийм учраас эцэг эхчүүд ялангуяа ээж аав нар бясалгал хийснээрээ үр хөвгдүүдэд маш сайхан нөлөөлөлөө үзүүлэх боломжтой юм байнамаа. Тэгээд бас нэг хэлчихсэн санаа юу гэхээр жилээс жилд абортонд орох хүүхдүүдийн тоо маш их байдаг. 13-аас 17 насны хэдэн мянгаараа гэсэн юм судалгаа байдаг. Тэрэнд бол үнэхээр их харамсдаг. Тийм учраас эцэг эхчүүд өөрсдөө ухаалаг болж, ухамсарлаг өөрийнхөө үйлдэлтэй ингэж тэ эзэн байж чадаж үр хүүхдүүдэд ингэж хараа хяналттай зүв байгаа ч ээ, найз нөхдөө хүртэл зүв сонгооч ээ, ян зүрийн тэ архитан согтуурах тэр үйл явцтай буруу найз хүнтэй ингээд нөхөрлөхөд хүртэл тэр ирээдүй тэ хооч уу ясан үр хүүхдүүдэд хүртэл муу нөлөөлөлөө үзүүлээ тэ, хүчрхийлэл, за архитан согтуурах, за тэгээ хүүхдүүд нь буруу замаар авч байгаа абортонд орох хүүхдүүд маш олон хүүхдүүд ингэж индэж байна. Энийг бол маш их хэлий гэсэн санаагаа хэллээ. Тэгэхээр энэ зүйл бол өрөөсөө тэр зүрх сэтгэлийн боловсралыг маш сайн хөгжүүлснээрээ энэ бүгдээс ингэж ангижрах, ангаагдах бүрэн боломжтой шүү. Сүүлийн үед бас ярьж дээ, эрүүл мэндийн яам, энэ маш их эмгэлгүүд ингээд ачааллаа дийлхээ байцсан байна. Аутизм, сэтгэл гутрал, энэ сэтгцийн эмгэлгүүд маш их үүсэж байна гэж. Энэ вирус юутэй холбоо тохир маш их айдас шүү дээ. Ингэхүүдээ, тэхүүдээ яана энэ вакциныг тариулахгүй бол ингэндэ гэсэн. Маш их нийгмийн айдас донд амьдарч байгаа учраас тэрэндээ бүр ингээд ороогдоод ингээд өөрөө өөрсдөө ингээд хорлоод байна. Тийм учраас ерөөсө хин хэнийг хорлож чадахгүй хүн өөрөө өөрийгөө л хорлож чадна. Энэ сэтгцээрээ оюун бодлоороо сайн сайхан зүйлийг бодох юм бол та тэр эрчим энергитэй л уулзаж учрын сайхан зүйлийг л татна. Тийм учраас өөрөө өөрийгөө ангаах тэр зүйлд ингээд те өөрийгөө гэрэлтүүлээч л гэж хэлмээр байна. Бид нэрээ сэтгэлээ сонсоод те сэтгэлээ одоо соёлжуулаад хөгжүүлээд ирэх юм бол хүн болгонолдор бүр нэг хичээх юм бол бас болохгүй зүйл байхгүй. Хүн гэдэг өөрөө тухайн одоо нөгөө хүний одоо толгойн оройноос хөлийн үзүүр хүртлэх энэ тариг бүтээж штэ. Гэтэл одоо тэр бүтээж байгаа зүйлсээ бас сэтгэл рүүгээ чиглүүлэх юм бол бүр энэ тариагүйгээрч одоо хөдөлгөх боломжтой. Яг үнэнсээ. Хүн өөрөө өөрийгөө ангаах маш их чадвартай тийм одоо гараа хэсгээд өөрөө идэрд. Тэгэхээр бүх өвчин, бүхэл сэтгэл өөрөө ангаа өөрийгөө ангаагддаг. Гол нь биднес бодлоороо маш их саад болдог тэр. Тэгэхээр саяны та хоёр маргалддаг гэж асуултан дээр болохоор мэдээж гэр бүлийн ч маргаан үйл ойлголцтой юм байна. Гэхдээ ихэнх хүмүүс маргалдахтаа нөгөө хүн рүүгээ хэд их анхаарчдаг вэ? Чиний л чи тэгж хэллээ, чил буруу гэдэг. Тэгэхэд бяцлал хийдэг хүн өөрөөгөө анзаардаг. Би яаж уралж яана? Би юу хэлчихв, тэ? Ингээд анзаарахтай байдаг учраас тэр хэрэл маргаан дорхноо цогцдог, дорхноогоо эерэг болгодог. Буцаад ойлаа. За тайвширэ шүү гэж өөрөөгөө удирдах юм командын дотор явж яадаг. Сарим хүн ч удирдах команд байхгүй, тэр чигээрээ цаашаа явсаар гэж автаал улам бүр дордуулдаг амьдралаа. Тийм бас нэг юм хэлэхэд бид хоёрын бас нөгөө нэг айгүй маш сайн ярилцдаг байхгүй юу? За энэ зарим хосууд бол тэрийг ингээд тав дараад ингээд за энэ талаар бодохгүй шүү, тэрийг дурсахгүй шүү ингээд хав дараад орчихдаг тийм. Тэр бол айгүй буруу юм шиг санагддаг. Магадгүй тэр хэлий гэсэн үгнүүдэд хэлж болно. Гэхдээ аливаа зүйл нөгөө хэлэх хязгаартай байдаг. Хитргийн их нөгөө хувийнх нь орон зайруу хит халтахгүйгээр сайхан ярилцах хэрэгтэй. Юу нэр үл ойлголцоод байна. Ямар надад асуудал байгаад байгаа учраас тэр зүйл гараад байна гэдгийг ойлгох хэрэгтэй. Ихэвчлэн хүмүүсийн дотоодод бага насны шархтай байдаг учраас тэрэн дээрээ дөрүүлөөд цаатлын айдас, сэргэлзээ, гомдол харвслыг гаргаад байдаг. Тэгэхээр тэр зүйлийг засчих юм бол цаашаага тэгэж айдас, гомдол маань цаашаа явахгүй гэсэн үг. Тийм байдаг. Дээрээс нь бид хоёрын хэрэгжүүлдэг зүйл бол талархал байдаг. Бяцлал хийгээд ийм хайр инэрлийг хийсэн. Дээрээс нь ингээд талархлаа илэрхийлдэг. Ийм сайн сайхан чанар таа шүү. Мэдээж хүм юм чинь те алдаа төгтөл байлгүй яг хөө. Тэгтэл талархлыг хэлснээрээ хүн өөрчлөх, хайрлах, тэр гомдол харуулсаар уур уцаар эргээр хувьсах боломжтой байдаг. Тэгэхээр тэрийг бас та хүм манаас хэрэгжүүлж үзээсэ гэж хүсэж байна. Ямар гоё юм бэ? Хөөх юм байна. Тэгээд маш олон одоо залуу гэр бүлүүд, залуу хосууд яг та хоёр шиг юм бодол сэтгэлтэй тийм ээ. Бас би бинийг ойлгодог, хин нэгнийхээ хийж байгаа ажлыг хамтдаа ингээд хийж бүтээдэг
байгаасаа. Тэгэхэд нэвтрүүлгийн маань урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Сэтгэл гэдэг сэдвийн хүрээнд ярилцлаа. Надад маш их таалагдлаа. Манай олон үзэгчдэд энэ одоо яг сэдвийн хүрээнд ярилцсан яриа маань одоо хэрэгтэй мэдээлэл байсан байх гэж бодож байна. За би хамгийн төгсөл нэг богдохоо. Ер нь бол 30 минут сэтгэлийг ярихад багдсан. Сэтгэл асар том зүйл. Аа тэгээд та бол эргэн тойронд маш их нөлөөлж ш. Бид хоёр ингээл байхад аав ээж ингээл хамаатансад бүгдэнд нь нөлөөлж байгаа. За тэгээд дээрэс нь монголчууд гэдэг маш их хөндөр төвшний маш их одоо би нэг зүйлийг сонссэн. Монгол шиг тийм хайрладаг ард түмэн гэж байдаггүй. Монгол шиг тийм дэлхийн одоо төв буюу зүрхэн дээр байрладаг тий. Тэгээд монгол шиг тийм найрсаг, илгэмсэг тий гадаад хүнд яг өөрийнхөө хүн шиг харьцдаг. Ийм сайхан ард түмэн, ийм өндөр тэгээ ийм цөөхөл ээж ийм их одоо дэлхийд бүх төвшөндөө биднес гарч чадж дээ маш их чадварлаг ийм ард хүмүүс байгаа. Тэгэхээр өөрийгөө сайн талаар нь хөгжүүлээрэ. Хэрвээ та одоо өнөөдөр муу явж байгаа бол тэ муу айцсан муу үг хэл бодолтой явж байгаа бол өөрийгөө муу талаар хөгжүүлээд байж шүү. Тэ тэрийг одоо эсэргээр нь болгоорой. Эсэргээр нь болгож ийж өнөөгийн одоо зовлон хэцүү зүгтэл чинь засарнаа. Түүнээс бол муу зүйл дээрээ хэдэг хачаалбгүй л өгөөд юм бол засахгүй шүү. Тийм болохоор сайн зүйлийг л одоо сэтгэлд үулдэж хийж өдр болгонда дадуулж ингэж байхыг бүгдэнд нь хүсэж байна. Тийм учраас бүгд бас бяцлахад хамрагдахыг бас хүсэж байна. За баярлалаа. За өөрөө сэтгэлийн амтан гэж маш их ярьдаг. Хэрнээ сэтгэлээ бид өнгөйдгүү. Тэгэхээр өнөөдөр ярилцсан сэдв сайхан байлаа. Урилга хүлээж авсан та баяртай баярлалаа. За гялалаа. Талархлаа. Хүмүүстэй кофе юу цай нэвтрүүлгийн ээлж дугаарыг нүрээд өндөрлөж байна. За энэ удаагийн зочныхоо амарт ариурчин бяцлахын төвийн бяцлалын багш Нямбаяр Чин Заяанаар хүрэлцэн ирж сэтгэл гэдэг сэдвийн хүрээнд бяцлалын тухай ярилцлаа хамт байсан. Үзэгч та бүхэнд баярлалаа.